Орой минь сайн байцгаана уу? Тэгэхээр та бүхэн намайг гэртээ бэлтгэл хийдгийг мэдж байгаа байх. Тэгээд яадаг ч гэсэн надтай адилхан зааланд явах боломжгүй. Зааланд явах боломжтой бол яваад бэлтгэл хийж байгаарай. Зааланд надтай адилхан явах боломжгүй хүмүүс байх юм бол миний бичлэг дуурайгаад хийгээд үзээрэй. Анхан шатны дасгалуудыг юу хийх боломжтой гэртээ заадаг. Тэгээд та өмнөх бичлэгнүүд дээр болохоор дандаа ямар ч төхөөрөмжгүй бэлтгэлүүд яаж хийх вэ гэж заасан. Одооноос ахуулаад эрдэнэтэй юу хийж болох вэ гэдэг талаар бүгдээрээ ярилцъя. Тэгээд ганцхан эрдэнэнийг ашиглаад яг фитнес байгаа юм шиг бас бэлтгэлүүдийг хийж болно. Гэхдээ энэ гудсны хувьд болохоор гудс бол нэг шаардлагагүй шүү. Аваад авах шаардлагагүй. Эрдэнэний хувьд болохоор нуруу, мөр, хөл, гар бүгдийг нь ер нь хийж болно. Айгу тийм универсал, айгу дажгүй төхөөрөмж гэж би боддог. Одоо сандал бэлдээд бүгдээрээ эхлээд хөлнөөсөө ахуулаад эхэлжээ. Сандлаа бэлдээд эрдэнэ болохоор энэ сандлынхаа хөлөнд хийчихэж байгаа. Хөлөнд хийчихэж байгаа харагдаж байгаа бах. Тэгээд хөлөнд хийнгүүтээ фитнес явж исэн болвол мэдж байгаа хөлний энэ одоо гойны уртлын хэсгийг бэлддэг. Сууж агаад урагшаага өргөдөг ийм төхөөрөмж байдаг те. Тэрнтэй адилхан бүгдээрээ бас сууж агаад ийшээ гойныхаа уртлыг бас бэлдэж болох юм те. Гэрийн нөхцөлд шүү. Би бас яг фитнес тоног төхөөрөмж шиг тийм сайн үр дүнтэй гэж лав хэлээгүй. Яадаг ч гэсэн гэрийн нөхцөлд энэ бол ер нь бас байж болох юм. Тэгээ би бас өөрөө энүүгээр хийж үзэж байгаа. За тэгээд энийг нэг хөл дээрээ бас хийж үзэж болно. Аль нь өөрт чи эвтэйхэн байна, аль алиар нь хийж үзэж болно. Хөлний гойны уртлыг хийж болж байгаа юм. Тэгээ эрдэнэ авангуудаа бас нэг төхөөрөмж байдаг те. Гадагшаага дэлгдэг. Та бүхэн мэдж байгаа. Энэ дээр болохоор эрдэнэ бүгдээрээ өөрсдөндөө тохируулаад миний энэ эрдэн бол айгу нарийнхан эрдэн байгаа. Та бүхэн арай зузаан эрдэн авчаарай. Зузаан эрдэн байвал зүгээр бах. Тэгээд яадаг ч гэсэн богинохон хөлөө орхол ийм болгоод энчнээсээ дэлгэж болно те. Дэлглээ. Яг ийм төхөөрөмж байдгийг та бүхэн мэдж байгаа. За тэгэхээр ингэж бас хийж болох нь гойны артлыг яаж хийх вэ гэхээр бас энгийн. Одоо заавал ийм гудс аваад авах шаардлагагүй шүү. Өөрийнхөө гудсан дээр шалан дээр хамаагүй өөрсдөнд чи эвтэйхэн байх юм бол юун дээр ч хийж болно шүү дээ, тэ. Заавал ийм гудс аваад авах шаардлага байхгүй. Эрдэнэний хувьд харин эрдэн авч болно шүү. Анх бол ер нь дөнгөж эхэлж байгаа хүмүүс бол юу авахаа мэдэхгүй эсвэл боломж нь байхгүй байвал эрдэнээс эхэлчихгүй, тэ. За нэг хөлөндөө хийж агаад нэг хөлөөрөө түгччихнэ. Тэгээ эндээсээ хоошоо татна. Нэг хөлөөрөө түгччлээ. Дөгөө хөлөөрөө хоошоо татна. Ээлжлээл түгччлээ. Би одоо болохоор яадаг ч гэсэн арай эрдэнэ урт болгоцсон байгаад болохоор сайн болохгүй байгаад байна. Жохон богинохон болгоод эндээсээ хоошоо татчихна. Гой руу ч орж байгаа чинь мэдэгдэнэ. За ийм бэлтгэл бас байж иж болж байна. За тэгээд одоо сандал дээрээ болохоор саяных болохоор хөлний дасгалууд байлаа те. Энчнээсээ хөлөнд нь эрдэнэ хийчих байгаад хоёр талын эрдэнийг хийж агаад сууж агаад дээшээгээ бас татаж болно мөрний дасгал байдаг. Фитнест явж исэн хүмүүс ер нь бол мэдж байгаа. Мөрний дасгал байдаг. Мөрний дасгал нь болохоор эндээсээ төхөөрөмжөө дээшээгээ түлхдэг тэрнтэйгээ адилхан. Энэ болохоор яг ер нь бол нилээ их ачаал болж өгч чадна. Эндээсээ дээшээгээ түлхлээ. Энэ болохоор мөрний уртл руу орж өгч байгаа. Мөрний уртл руу өгж байгаа дасгал байгаа. Нэг жоохон. За. Мөрний уртл руу орж өгж байна. Мөрний уртл руу эндээсээ явлаа. Энээс дээшээгээ түлхлээ. Хүч гаргаж байгаа хэсгээр амьсгаа гаргана. За, мөрний урт тал эндээсээ барьж агаад хөлөөрөө жоохон дарж байгаа ч юм уу хоёр тал руугаа татаад мөрний гол хэсэг болж байна те.
За тэнгуүтэ энэчнээс гадагшаага ингээд дэлгэх юм бол мөрний арт тал руу энэ мөрний арт мөрийг болохоор 3 хувааж байгаа. Уур, гол, тэгээд хойно гэдэг ийм 3 хэсэг хувааж байгаа. Аль алийг нь ирзэнээр хийж болохоор энэ те. Арын хэсгийг болохоор ингэж яагаад хоошоогоо ингээд татна. Хажуугийнхыг болохоор энэчнээс дэлгэж татна. Харин нөгөөх нь болохоор урдаасаа барьж байгаад ингээд яг гантилтэй юм шиг ингэж хийж болох нь байна. За тэгэхээр цээжний хувьд болохоор цээжний дасгал дээр болохоор гар дээрээ сунаагаад гар дээр сунаалт нь болохоор үнэхээр сайн дасгал би өмнө хэлжсэн. Гар дээр сунаахад болохоор зөвхөн одоо ингээд цээжинд орж идэггүй мөрлөө бас орж байгаа. Тэгээд бас ийм гарлуу орж байгаа, бугуй руу орж байгаа, бүгдийг нь сайжруулж байгаа. Тэгэхээр энэний давуу тал болохоор эрэгтэй ч хүн, эмэгтэй ч хүн хийж болно. Тэгээд дараа нь гимтэл авахад одоо юу ер нь бол гимтэл бараг авахгүй. Энэ хэсгүүд нь ингээд сайн хөгжснөөр тэгээ хүнд гимтэл байх юм бол хүнд гимтэж болох байсныг чинь багасгаж өгдөг ч юм уу. Тэгээд ер нь бол зүгээр өөрийнхөө жингээр хийгээд ахаар одоо ингээд хөгжих нь жоохон удаашарч эхэлж магадгүй. Тэнгүү тэр үед болохоор эрзээ авчиж болно. Эрзээ авангууд эн чинь бас өөртөө ч ачаал их нэмж байгаа байхгүй. Эндээсээ ингэснээрээ та жин авцсан юм шиг бас ингэж цээж хийж болно. Антай бас адилхан. Тэгээд эндээсээ заавал хэвтэхгүйгээр бас хийж иж болно. Хэвтэхгүйгээр ингээд яг фитнест байгаа юм шиг фитнест ийм сууж агаад ийм төхөөрөмжүүд байдаг те урагшаага түлхдэг. Ийшээгээ яг цээжний гол хэсэг рүү ингэж орж өгч байна. Энэ бол маш сайн ингээд дасгал болж өгөн төхөөрөмж байхгүй ч гэсэн ганцхан эрзэнээр зөндөө олон юмнуудыг хийж болж байна те. За мөр хийчлээ, цээжээ хийчлээ. Өөр юу байж болох вэ? Нуруу те. Нурууг болохоор бас энгийн. Нурууг болохоор сууж агаад хөлнийхөө үзүүр дээр ингээд тогтооч. Камер дээр харагдахгүй байх шиг байна. Хөлнийхөө үзүүрт ингээд ингэж тогтоогоод яг фитнест байдаг төхөөрөмж байдаг те. Эндээсээ татлаа гарны дасгал байж болох юм те. Энд ч нэг хөл доороо ч юм уу эндээсээ эрзэнэ хийчихэд энчнээсээ ингээд татаж болно. За ингээд хоёр толгой дасгал хийчих болж байна. Одоо шууны дасгал гэх юм бол хоёр толгойн дасгалыг бүгдээр мэдж байгаа. Урдаасаа ингэж барьдаг. Шууны дасгалыг болохоор нөгөө тишээгээ барьчихна. Нөгөө тишээгээ барьж байгаа татлаа. За тэгэхээр бүгдээрээ мөр хийчлээ, цээж хийчлээ, тэгээд шуу хийчлээ, хоёр толгой хийчлээ, нуруу хийцэн, хөл хийцэн. Тэгээд ер нь бол ингээд бараг боллоо. Бараг биеийн бүх дасгалуудыг ингээд эрзэн дээр хийчих болж байна те. Тэгэхээр та бүхэн сонирхож байвал дагаад хийгээд үзээрэй. Эрзэнийг бол хаанаас ч авчиж болно те. Бүх төрлийн одоо супермаркетууд дээр бас зардаг болсон байлаа. Өөрөө өөрсдийгөө гэртээ өөрчилцгөөе. Баярлалаа.